Бүгдээрээ л өөрийгөө голдог, үзэн яддаг, амьдралынхаа ингээд бүх юмыг ботгоор би яах гэж энэ төрсөн тэ ингээд ам амиа орлохгүй үйлдэл хийжсэн ч хүмүүс энэ дотор та нар энэ дээд үед та нар дотор байгаа. Гэхдээ чи бидний бурхны дотор онцгой дуудагдсан, сонгогдсон, хайрлагдсан яг л тийм хүн. Тийм учраас үг зам байдал хайр итгэл хийгээд цэвэр ариун байдлаараа үлгэр дурайл болоорой. Тэгээ та нар чаднаа. Одоо би үнэхээр энэ үгэнд итгэж чи чадна. Чи чадахгүй бол чи чадна. Чи чадахгүй байсан ч чи чадна. Хэлээрэй. Чи чадахгүй байсан ч чи заавал чадна. Намайг хүчээр хөгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Тийм учраас бидний бурхан эзэн чамд энэ хүчийг өгөх. Чи ганцаараа би бас ганцаараа чадахгүй. Гэхдээ бурханы хүч чадал дотор бид нар үүнийг хийж чадна. Тийм учраас үг зам байдал хайр итгэл хийгээд цэвэр ариун байдлаараа үлгэр дурайл болоорой.